Байцгаана уу. За та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Хэрвээ та бүхэн миний YouTube сувгаар анх удаа зочилж байгаа бол бүгдээрэнд нь тавтай морил гэж хэлье. Намайг Ариун Зэ гэдэг энэхүү Ариун оюун YouTube сувгаараа дамжуулаад би хичээл сурлага болон хувь хүний хөгжил, ажил мэргэжил төлөвлөлтөн дээр хэрхэн яаж манлайлах вэ гэдэг гайхалтай сэдвүүдийн талаар ярилцдаг байгаа. Тэгэхээр та бүхэн бичлэгний баруун доод буланд байгаа улаан subscribe гэсэн товчийг хонхтой зүг дараад надтай зүг байгаарай. За өнөөдрийнхөө бичлэгээр би маш чухал сэдвийг хөндөх гэж байна. Тэгээ би энэхүү бичлэгийнхаа санааг анх боловсруулж байхдаа ерөнхийдөө сошиал медиа буюу цахим ертөнцийн хэрэглээг хэрхэн яаж эрүүл болгох вэ, тийм ээ, хэрхэн яаж зөв аргаар хэрэглэх вэ гэж бодож ирсэн. Яг өөр дээрээ бас яг жишээ аваад үзсэн чинь би Facebook, YouTube нэг ашигладгүй юм байлээ. Facebook дээр болохоор би орж яг өөрийнхөө шинэ гарсан бичлэгүүдийг зарлчаад гарчдаг. YouTube дээр болохоор би өөрөө бичлэг хийж тавьдаг ч гэсэн яг өөр шиг влогруудыг яг тэгж контентийг нэх үзээд идэггүй. Үздэг 2-3 тийм чухал чаналууд байдаг. Тэднийхээ бичлэгүүдийг цаг тухайд нь үздэг мөртлөө яг YouTube дээр ингээд бичлэгнүүд ингээд скроллоод нөгөө бичлэгний юм тойрогт живчин гэж ярьдэн шүү дээ. Ерөөсөө тэгэж YouTube-ийн тийм эргүүлэгт нэг тийг живээд идэх хүн бол биш. Тийм учраас би та бүхэнд зөвхөн Instagram-ыг авч хэлцээд яг Instagram-ийн хэрэглээгээ хэрхэн яаж эрүүл зөв болгох вэ гэдэг тал дээр зөвлөгөө өгсөн арай илүү дөх юм болов гэж бодоод Instagram-ыг сонгож авсан байгаа шүү. За намайг 10 жил даахад, за эсвэл бүр дунд сургуульд даахад бид нар Yahoo Messenger аяг ашигладаг байсан. Тэгээд бидний хувьд болохоор тэр үедээ сошиал медиа буюу цахим ертөнц маань Yahoo Messenger high tab байсан гэж хэлж болно. За high tab дээр гой зурнуудаа тавьчаад Yahoo Messenger дээр орж оройдоо найзуудтайгаа чаталдаг байсан. Гэтэ Yahoo Messenger ертөнц бол бүр ингээд шал өөр ертөнц байсан байхгүй юу? Бүр ингээд юуны чи Instagram, Facebook, YouTube бүр тэдрээс илүү гоё яг ингээд Messenger руугаа ороод Yahoo руугаа орох юм бол ингээд шал өөр ертөнц рүү ингээд орчиж байгаа юм шиг. Тэгээ ингээд бид нар чи хоорондоо group chat нээсгээд ингээ хоорондоо яг найзуудаараа чаталдаг байсан. Тэгээ яг ингээ гоё групп чат нэгээд чатлах үед бол ерөөсөө одооний юм групп чатууд шиг юм уйдгартай ч юм уу эсвэл нэг нь алга болчоод удаа хариулдаг ч юм уу тийм биш. Бүгдээрээ яг ингээд нэгэн зэрэг тэр цаг үед ингээ тэр цахим ертөнцөд хамтдаа оршиж бүр яг чин сэтгэлээсээ нэгнийгаа мэдэрч инээлдэж хөврөлдөж тэгэж чаталдаг байсан үед би амьдардаг байсан юм аа. Тэгэхээр тэр үед болохоор бид нар яг нөгөө нэг хувийн чатууд аягүй хийдэг байсан байхгүй. Бидний хувьд болохоор сошиал ертөнц нь нэг тэгж юм үзэмж талаасаа биш илүү харилцаан дээр тулгуурсан байсан учраас миний бодлоор тэр үед цахим ертөнцийг хэтэрхийг ашигласнаар ч юм уу тийм ээ онлайн байснараа сэтгэл зүйн дарамт за өөртөө итгэл буурах магадлал арай бага байсан болов уу гэж би хувьдаа боддیں۔ За хай тавыг авч үзэх юм бол хай тав дээр лайк тавч байдгүй байсан. Хүн болгон заавал комент бичих ёстой. Тэгээ комент бичгтэй хүмүүс зүгээр л nice гэж биччихэд тэр нь одоо лайктай дүүцэх үзэх хэмжээний байдаг байсан. Тэр хүмүүсийн хоорондын амьд харилцаа илүү их дэмждэг байсан платформуд гэх юм уу. За тэгэхээр өнөө үед маань ганц залуу хүмүүс гэлтгүй бүх насны ангиллын хүмүүсээ ямар төрлийн хортой үр дагавар ирж байгаа юм бэ гэхлээр Instagram гэх энэхүү сошиал ертөнц сошиал платформыг хэтэрхий их ашиглаж хэтэрхий их ач холбогдол өгснөөрөө яг өөрсдийнхөө амьдралд тийм ээ яг бодит амьдрал болон сошиал ертөнц гэдэг тэр заагаа алдаад тэр дундах тэр тодорхой зааг нь тодорхой биш болоод бүдэг болоод тухайн хүн сэтгэл зүгээрээ хямарч унаж өөрийгөө харьцуулж өөртөө итгэлгүй болж сэтгэл санаагаар унж депрессдэж байна. За тэгэхээр энэхүү бичлэгээрээ дамжуулж хамгийн чухал миний уриалмаар байгаа зүйл нь юу вэ гэхлээр бид нар сошиал ертөнцийн хэрэглэгчид гэдэг нь заавал биднэрт өгөгдсөн цахим ертөнцийг л бид нар хэрэглэн гэсэн ойлголт биш. Бид нар өөрсдийнхөө цахим ертөнцийг бүтээх тэр хүчин чадал нь биднэрт байгаа юм шүү. За ингээд та бүхэнд өөрсдийнхөө Instagram хэрэглээд эрүүл зөв болгоход миний та бүхэн зөвлөх хамгийн ихний алхам болохоор хэтэрхий төгс аккаунтуудыг бити дагаарай гэж зөвлөмөр байна. За хэтэрхий төгс гэдгээрээ би юу гэж хэлж байгаа юм бэ гэхлээр дандаа гой гой хоолны зураг тавьдаг. Аялал жуулчлалын аккаунтууд, гой байшин байр сав машины зургийн аккаунтууд, эсвэл дандаа гой смути шейк хийж уудаг тэрнийхэн зургийг тавьдаг. Дандаа шопинг хийж дандаа гой шинэ юм авсан хувцснуудаа ч юм уу хэрэглэлүүдэд тавьдаг. Ийм одуудын ч юм уу инфлюенсерүүдийн за эсвэл зүгээр л тийм гой артистуудын аккаунтуудыг нэг бити дагаарай гэж хүсэж байна. Яагаад гэвэл дагахаар та нөгөө нэг тэр хүмүүсийн тавьж байгаа цахим ертөнцтэй яг ингээд холбогдоод ирдэг учраас өдөр болгон танд тэтгэр зүйлүүд харагдаад ахаар эхэндээ гоё л доо инспирац аваад тийм ээ мотивац аваад гоё яадаг. Гэхдээ байн хараад ахлаар та нөгөө байн харж байгаа болохоор тэр хүний хувьд тэр тавьж байгаа юмнууд нь нормал гэж таны тарих бодож эхэлдэг. Тэнгуутаа миний нормал юу вэ? Энэ хүн байнга энийг хэвийн үзэгдэл шиг тавьж байхад би хэвийн үзэгдэл шиг юу тавьдаг үлээ гэд яг юм харьцуулах механизм руу ороод ирдэг байхгүй юу?
Тэгээ эдгээр гоё аккаунтууд ихэнхдээ дандаа паблик байдаг. Тэгэхээр миний та бүхэн зөвлөмөр байгаа нь юу вэ гэхлээр та хаяа нэг орж инспирац авмаар байгаа үедээ, мотивац авмаар байгаа үедээ, за эсвэл гоё одуудынхаа юу хийж байгааг хармаар байгаа үедээ search хийгээл ороод харчих. Бид нэг үргэлжил паблик байж бид нар private болтгоо. Угаасаа болж болохгүй. Та нар тэр хүмүүс дуртай байж болно тийм үү? Тим зүйлүүдийг сонирхдаг байж болно, хармаар байдаг байж болно. Гэхдээ зүгээр л даахгүй байсан таны эрүүл мэндэд илүү ээлтэй гэж би хэлмээр байна. Яагаад гэвэл би дахиад хэлэхэд яг нөгөө байн хараад ахлаар хэвийн гэж бодоод өөрийнхөө хэвийнтэй харьцуулах гэдэг байхгүй юу? Энэ харьцуулалт нь болохоор таны хүссэн үсээгүй таны ухамсарын хийждэг алхам байхгүй юу? За би болохоор Kardashian-ууд дундаас Kourtney Kardashian хамгийн дуртай. Яагаад гэвэл надад Kourtney Kardashian-ыг амьдралын хэв маяг нь аюу таалагддаг. Цааш амар гоё эрүүл хооллолтой, бие аюу гоё авч явдаг. Тэг хүүхдүүдийн зургаас аюу хөөрхөн. Тэгтээ би Kourtney Kardashian-ыг дагадгүй, би ямар ч Kardashian-уудыг дагадгүй. Яагаад гэвэл би хармаар байгаа үедээ ороод харчих болно. Би өдөр болгон Kourtney-ийн юмнуудыг хараад ах шаардлагагүй. Би тэр хүнд дуртай, би тэр хүнийг хүндэлдэг, үзэх дуртай. Гэхдээ би тэр хүний амьдралыг өдөр болгон хармааргүй. Ийм л амархан. За харин Kourtney компани Push.com надад амар таалагддаг. Push.com болохоор яг Kourtney-ийн амьдралын юм аяг дээр үндэслэн тийм гоё зөвлөгөө өгдөг сайт байхгүй юу? Тэрийг нь би дагахаар надад өдөр болгон хэрэгтэй зөвлөгөө миний Instagram-ийн story-нууд дээр ирдэг. Тэр нь надад таалагддаг. Түүнээс биш надад Kourtney-ийн яг зургнууд ч юм уу амьдралын юм аяг надад өдөр болгон сануулгадаг шаардлагагүй. Хоёрт нь болохоор тоонд ач холбогдол өгөхөө болчихоо. Follower, subscriber, views, likes, story viewers тийм ээ, эдгээр тоонуудыг, эдгээр тоон хэмжигдэхүүнүүдийг зүгээр л тоохоо больчих. Яагаад гэвэл тэд нар ямар ч утга учиргүй. Нэрээ шүү. Тэднэрт ач холбогдол өгөөд байх ямар шаардлагагүй. Яагаад гэвэл тэр тоо тэр хүнийг тодорхойлдгүй, тэр тоо таныг ч гэсэн тодорхойлохгүй. Instagram дээр хэтэрхий их байдаг хүмүүс яг хэдэн фолловертай, хэдэн лайктай ч юм уу те хэдэн хүн дагдаг тэр олон тоонууд дэр хэтэрхий ач холбогдол өгдөг болчиход идэг. Гэхдээ яг үүндээ тэр тоонууд ямар ч тийм утга байхгүй юу? Яагаад гэвэл тэр тоо амар тийм харьцангуй ойлголтууд. Надад болохоор Instagram-ийн ч юм уу ер нь цахим ертөнцийн тоон хэмжигдэхүүнүүд ямар санагддаг вэ гэхээр яг нэг масктай үдшилтээр очсон юм санагддаг. Тэр нөгөө маск буюу masquerade party гэдэг шүү дээ. Тэр нэр хүн болгоо өөрсдөө гэсэн маска зүгээд очдог. Гэхдээ тэр маск нь тэр хүнийг тодорхойлдгүй. Бусад маскууд нь ч гэсэн бусад хүмүүсийг тодорхойлдгүй. Яг хүмүүс хоорондоо ярилцах үед бие бинийгаа тодорхойлдог. За та бүхэн одоо 100,000 фолловертай хүн байлаа гэж тий. Тэг та одоо 100 фолловертай ч 1000 фолловертай амар жижигхэн санагдаж магадгүй. Гэхдээ энэ дээр та ингээд амар их хүч хөдөлмөр гаргаж иж очих шаардлагатай гэсэн үг биш байхгүй юу? Яг хөө тэгэж очисон хүмүүс зөндөө байгаа. Гэхдээ та нэг шөнийн дотор энд ч хүрчих боломжтой. Яг тийм харьцангуй ойлголт. Заримдаа хүмүүс амар инээдтэй ч юм амар юм шок юм хийгээд тийм ээ амар тийм viral бичлэгнүүд ч юм уу viral зургнууд тавиал хэдхэн 7 хоног дотор нэг мэдсэн чил 100,000 фолловертай ч болсон явж идэг тийм ээ. Янз бүр үүдэг. Энэ ингээд ямар ч тийм нэг хэмжигдэхүүн дээр үндэслэгдсэн тийм ойлголт биш учраас та нэг тийж ач холбогдлогоо сэтгэл зүрхээрээ attached болоод байх шаардлагагүй шүү. Та жишээ нь зөвхөн энгийн жишээн дээр авч үзэх юм бол та зөвхөн өдөр болгон өөрийнхөө 10 шалтан нүцгэн зургийг ингээд тавиад авах юм бол та сарын дотор 100,000 фолловертай болох чинь ойлгомжтой. Одоо болох аюу амархан. Ер нь ингээд төгс number ч юм уу төгс тоо бүтээх шиг амархан юм байхгүй. Харин чин сэтгэлээсээ тийм ээ захим ертөнцид ямар нэг үн цэн түгээдэг байх гэдэг аюу чухал. Үн цэнгүй юм үнд хүрчих аюу магадaltaй байдаг тийм ээ. Үн цэнтэй юм үнд хүрэхэд заримдаа хурдан ч хүрч болдог, заримдаа их цаг хугацаа хичээл хөдөлмөрч орох тохиолдол байдаг. 3 дахь зөвлөгөө нь болохоор та Instagram орохдоо зорилготой байв. Яг яах гэж орж байгаагаа утсан орлогоос өмнө тодорхойлчих. Найз руугаа хариу бичих ёстой лөө, хин нэгэн рүү юм бичиж асуух ёстой лөө, за эсвэл хин нэгний аккаунтыг орж яг нэг тухайн юмыг шалгах ёстой лөө, ямар нэгэн зорилго өөртөө тавьчих. Хэрвээ та зорилготой орох юм бол таны ухамсар чинь зорилгоо биелүүлснийхаа дараа яг нэг юм дууссан гэсэн сэтгэл төрүүлээд эхэлдэг. Тэнгууд та яг зорилгоо биелүүлсний дараа үргэлжлүүлээд нөгөө хийдэлгүй скрол хийж байгаа чинь таныг нэг амар хийдэлгүй байгаа мэдрэмжийг өгдөг байхгүй юу? Би болохоор Instagram дээр орохдоо ихэнхдээ бас яг өөрийнхөө гарч байгаа бичлэгүүдээ зарлах гэж ордог байгаа. Яагаад гэвэл миний ихэнх үзэгчид маань яг Instagram дээр намайг даадаг учраас би яг тэднэртэйгээ илүү ойрхон байх гээд Instagram-ыг бас илүү төлхөө ашигладаг. Тэр үед би яг ороод яг одоо ороод маргааш гарах бичлэгээ countdown-ыг тавьчаад за тэгээ хэдэн контент оруулчаад тэгээд гарна гэдээ яг өөртөө зорилгоо тодорхойлчоод орохоор хамаагүй илүү өр бүтээлтэй өнгөрөөдөг. Дөрөвдүгээр зөвлөгөө нь болохоор та бүхэн Instagram орохоос гадна өөр хийх ёстой зүйлсийн жагсаалтыг ерөн гаргаж бичиж байгаарай. Би түрүү 7 хоногт миний амьдралыг өөрчилж байгаа 4 дадал гэсэн бичлэг хийсэн байгаа. Энэ дээр линкийг тавьчих, бас description box-ээр хийчихье. Тэрэн дээр миний нэг дадал нь юу байсан бэ гэхээр би унтахаас өмнө маргаашийнхаа хийх ёстой зүйлсүүдийг дэвтэр дээр яг ингэ тэмдэглэл хөтлөөд унтдаг. Тэр нь орой ингэ намайг унтчих хүртэл зүүдэнд маань
бол зүүдэнд маань боловсрогдоод улам илүү надад одоо наалтаж өгдөг тийм гоё дадал байгаамаа. Тэгэхээр хэрвээ та бүхэн яг тэр өдрийнхөө хийх ёстой to-do list-ийг гаргах юм бол daily to-do list гаргаж сурах юм бол Instagram орохдоо хүртэл таны ухамсар за энэний оронд би өөр хийх ёстойнууд байгаа да. Хөөе чамд хийх ёстой чагсаалт байгаа штэ тэрнийгаа хийхгүй мүү гэд ухамсар чинь тантай яриад эхэлдэг байхгүй юу? 5 дахь зөвлөгөө маань болохоор Instagram дээр байдаг бүх notification-уудыг унтраа. Turn off all notifications. Би Instagram дээр notification-ыг on болгодгийг ч мдээгүй айгүй олон жил явсан байлээ. Би яаж мэдсэн бэ гэсэн чинь нэг найзтайгаа суужсэн чинь утсан дээр нь логд байхад Instagram-ийн notification орж ирээд тахт би бүр гайхаад. Тэгээ би найзынхаа утсыг харчаад хөөх миний утсан дээр ингэж Instagram-аас notification ирдэг бол миний анхаарал үнэхээр их сатаарч тийм ээ. Цаг маань үнэхээр их салгартгүйсэн юм байна да гэдээ Instagram-ийнхаа notification-уудыг хизээч on болгож байгаагүй. Тэгэхээр би утсаа логд болгоцсон буюу одоо нэгсэндээ Instagram-ийн application руу ороогүй л надад ямар ч notification Instagram-аас ирдэггүй. Тэгээ энэ нь айгүй амар үдээ шүү. Тийм болохоор та бүхэн settings руу орж аваад бүгдийг off болгоорой. 6 дахь зөвлөгөө нь юу вэ гэхээр би та бүхний Instagram гэх энэ хүчирхэг төхөөрөмжийг яг өөрт тийм ээ хэрэгтэй байдлаар, давуу байдлаар ашиглаж сураарай гэж хэлмээр байна. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр би анх бичлэг эхлэхдээ хэлсэн шүү дээ. Бид нар өөрсдийнхөө цахим гоё эрүүл ертөнцийг үүсгэх тэр хүчин чадалтай. Тэгэхээр Instagram биднэрт туслах гад айгүй олон гоё юм хийж болох зүйлсүүдийг өгдөг гэх юм да биднэрт одоо төхөөрөмжүүдээр хангаж өгдөг. За тэрний нэг нь юу вэ гэхээр та бүхэн explore руугаа ороод ямар нэгэн таалагдахгүй зураг ч юм уу таныг эвгүй сэтгэл төрүүлсэн ч юм уу тань таалагдахгүй ямар нэгэн байдлаар таалагдахгүй тийм зурнуудыг хараад өө гэж зүгээр ингээд скроллдоод өнгөрөхгүй хийдэлгүй скроллдохгүй ядтаа скроллдохоо хүртэл жоохон хийдэлтэй нэг ашигтай өрөө гүйжтэй байлгаад өгөө. Та нар яах ёстой вэ гэхлээр баруун дэд буланд байгаа 3 цэг дээр дараад not interested гэдэг товчлуурыг дарах ёстой. Энэ нь not interested эсвэл see fewer posts like this гэж хоёр хувилбар байдаг юм билээ. Над дээр болохоор хаяа ээлжлэлт гарч ирдэг. Энэ нэгсэндээ яг л нэг утгатай юу гэсэн үг вэ гэхээр Instagram-ийн иймэрхүү зургийг би баг хармаар байна. Надад иймэрхүү зурнуудыг бити санал болгооч. Миний explore feed дээр бити гаргаж ирээч гэсэн үг. Тэгэхээр та бүхэн explore дээр ороод зүгээр нэг хийдэлгүй scroll-дод авахгүй ятгахтаа тэр хийдэлгүй өнгөрөөж байгаа цагаа ч гэсэн жоохон үр бүтээлтэй байлгаад see fewer posts гэх тийм Instagram-д жоохон зааж сургаж өгдөг хөө. Instagram ч бас сургагдах боломжтой хөрөмж ахгүй юу. За яг үүнтэй адилхан миний өгч байгаа дараачийн зөвлөгөө нь юу вэ гэхлээр та бүхэн Instagram-д юу дуртайгаа хийж болно. За би болохоор гоё зургууд харахаараа бүр яг лайклаа, заримдаа бүр комент бичдэг. Тэрийг Instagram юу гэж ойлгодог вэ гэхлээр за энэ хүн энэ контенттэй тийм ээ уралд орж ийн, харилцаанд орж ийн. Тэр энэ хүнд ийм төрлийн контентуудыг илүү их бэлгэлээ, ийм төрлийн контентыг илүү их юм хүнд түгээе гэж боддог байхгүй юу. Тэгэхээр би хувьдаа эмэгтэйчүүдийг дэмжсэн, эмэгтэйчүүдийн бизнесийг дэмжсэн, эмэгтэйчүүдийн оролцоог дэмжсэн тийм гоё аккаунтуудыг даах айгүй дуртай. Тэгээ бас гоё мотивац өгдөг, инспирац өгдөг тийм quote аккаунтуудыг би даах дуртай. За тэрнээс гадна нийгэмдээ маш гоё үлгэр жишээ болж явдаг тийм ээ. Залуу охид бүсгүйчүүдэд, залуу гэр бүлүүдэд нөлөөлдөг тийм гоё инфлюенсеруудыг би даах дуртай. Ягаад гэвэл тэдгээрийн тавьж байгаа юмнууд нь зүгээр нэг юу идэж ууж байгаа, юу өмсч үзэж байгаагаа харуулахаас илүү хүмүүст тийм ээ гоё урам зориг өгч хүмүүст өөртөө итгэх итгэлийг олгох тийм гоё үнцэн түгээдэг хүмүүсийг би даах дуртай. Яг social influencer-ууд ч юм уу одоо celebrity account-ууд гэвэл би тийм хүмүүсийг даахыг илүү үздэг. Нэгсэндээ Instagram танд аз жаргал өгдөг нэг тийм жижигхэн төхөөрөмж байх хэрэгтэй байхгүй юу? Түүнээс бол таны сэтгэл зүгээр чинь унгаадаг, таны сэтгэл зүг хямраадаг тийм төхөөрөмж байх хэрэггүй. Хэрвээ тийм төхөөрөмж бол таны амьдралд ямар ч хэрэггүй шүү дээ, тийм үстэй. Тэгэхээр Instagram-ыг өөрийнхөө dosage of happiness болгоорой. Dosage of happiness гэдэг жоохон аз жаргалын дооц буюу гормон. Эсвэргээрээ бити өөрийнхөө тийм сэтгэл зүг хямраах тийм төхөөрөмж болгож ашиглаарай гэж хэлмээр байна. 7 дугаар зөвлөгөө нь болохоор та бүхэн гоё постууд хараад тийм ээ өөрийн чинь сэтгэлийг сайхан болгосон, өөртөө тань баяр баясгалан авчирсан тийм постуудыг харах юм бол зүгээр нэг харчаад скроллох ч юм уу, за зүгээр нэг лайк баттанд дарчаал өнгөрөх биш. Яг гоё комент бичиж байгаарай гэж хэлмээр байна. Энийг хуваалцсан баярлалаа тийм ээ. Wow, ямар гоё юм бэ? Wow, I love this. Thank you. Thanks for sharing this. Гэт баярлаа гэд яг чин сэтгэлээсээ тийм гоё комент бичиж байгаа гэж хүсэж байна. Энэ нь танд ганц Instagram танд илүү хийм контент түгээхээс гадна та өөрөөсөө аюул гоё доторх аз жаргалыгаа гоё боловсруулад гадагшаа гоё гэрэл цацруулахад бүр яг ингэж хийж болох алхам баггүй юу? Тэрнээс гадна та тийм гоё үгийг бусдад цахим ертөнцөөрөө дамжуулж түгээснээрээ тэрийг хүлээж авч байгаа хүний өдрийг ч гэсэн та гайхалтай гоё гэрэлтүүлэх боломжтой.
Найдад нь болохоор би та бүхний Instagram-ийн яг private message тийм ээ DM box-ыг айгүй гоё ашиглаж сураарай гэж хэлмээр байна. Миний яг сүүлд апдейт хийснээр бол primary, general, тэгээ request гэдэг 3 хуваагддаг болсон байлээ. За тэгэхээр энэхүү inbox-ing системийг би яаж хэрэглэдэг вэ гэхээр primary дээрээ зөвхөн миний хамгийн чухал гэж үзсэн 10 хүнийг би байлгаад бусдын бүгдийг би general дээр байлгадаг. За тэгээд над руу шинээр бичиж орж ирж байгаа танихгүй хүмүүс мэдээж request дотроо байна. За би нэг request дотроос general руу аль болох оруулах айгүй фильтртэй авч үздэг. Яг чин сэтгэлээсээ над руу зөвлөмж хүсэж орж ирсэн хүмүүсийг би general руу оруулаад primary дээр бол үнэхээр миний амьдрал топ чухал гэсэн 10 хүмүүсийг байлгадаг байгаа. За тэгээ би ихэнх цагаа яг primary дээр өнгөрөөдөг. Тэгээ 7 хоногтоо би нэг удаа яг 1 цаг ч юм уу 2 цаг сууж агаад яг тэр general inbox руугаа орж агаад тэгээ надаас нөгөө зөвлөгөө өгсөж битсэн хүмүүс рүүгээ хариулахыг хичээдэг байгаа. Тэгэхгүй би нөгөө байнга зөвлөгөө өгсөж орж ирдэг хүмүүс рүү яг цаг тухайд нь чатлаад хариулаад явъя гэхлээр миний яг нөгөө өдрийн үр бүтээмжийг яг амар сонирн болгоо хайчдаг. Тэглээч би ингээд байнга яг нэг чатлаад ах надад цаг үнэхээр байхгүй. Тэгэхээр би яг нэг өөртөө яг цаг товлж сууж агаад хариулсан хамаагүй илүү үр бүтээлтэй байдаг. За ингээд миний та бүхэнд хамгийн сүүлчийн буюу 9 дэх зөвлөгөө нь болохоор хэрвээ та бүхэн ямар нэгэн хүнийг дагдаг гэхдээ тэр хүний юмыг тийм ээ байн харахыг хүсэхгүй бол заавал unfollow хийх шаардлагагүйгээр mute хийж болдог. Mute гэдэг нь болохоор Instagram-ыг та бүхэн бас нэг цахим ертөнцөө өөрсдийнхөө гараар бүтээгээрэй гэж өгдөг нэгэн тийм түлхүүр байгаамаа. Энэ түлхүүрийг та яаж ашиглаж болох вэ гэхлээр зүгээр л тэр хүнийг та mute хийчих юм бол аль нэг пост юм уу story аль эсвэл хоёулангийн та харахгүй байх боломжтой. Миний бодлохоор би Instagram-ийнхаа news feed-ийг заавалч дагдаг найзуудынхаа зургаар дүүрэхээс илүү надад яг мэдээлэл өгж байгаа сайтуудын ч юм уу тийм ээ улс төрчдийн тавьж байгаа зургнууд постуудыг илүү ихэнд байлгахын тулд би найзуудыгаа ч юм уу таньдаг хүмүүсүүдийгээ mute хийчдэг. Яагаад гэвэл тэдний имийг би орж хармаар байгаа бол ороод харчиж болно. Харин яг чухал мэдээллийн сайт болон яг улс төрч ч юм уу тий одоо нийгэмд амар том үүрэг рол гүйцэтгэдэг тийм хүмүүсийн постуудыг би яг цаг тухайд нь буюу миний inbox-ийн хамгийн дээр миний news feed-ийн хамгийн дээд хэсэгт байлгах юм гээгөх ирмэлцдэг байгаа. Та бүхэн social ертөнцийн тийм өөрсдийнхөө цахим платформд хүмүүсийг байлгаж болно. Тэд нар та бүхний цахим ертөнцийн нэгэн хэсэг байж болно. Гэхдээ таны цахим ертөнцид давангаалan орчих шаардлагагүй. Та хүмүүсийг фоллоу хийж болно. Гэхдээ та тэр хүмүүсийг заавал ч өөрсдийнхөө цахим ертөнцид бүрийн давангаа оршихуй байлгах эрхийг нь өгөх шаардлагагүй.